Tá, ele já. Tá. Энэ ихтгэл бол нэлээд зузаан ихтгэл байгаа. Одоо маш чухал юмнууд байна лээ. Энэ доктор одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн одоо эрхийг хамгаалах асуудал, туслах малчны одоо эрхийн асуудал бүр ахмад настнууд, хувийн нууц, хувийн амьдралын халдшгүй байдал, ковидын үеийн гэж ерөөсөө маш олон асуудлыг бол энэ хамаарсан байна. Тэгээ энэний цаана бол ерөөсөө тэр хүмүүсийн зовлон, шаналл, нулимс, цөхрөл байж байгаа. Тэгээ энд бол хүнийхээ үндэсний комиссийнхан маань сууж байгаа нь бол заримдаа бас энэ хангалтгүй юм байна. Одоо жишээлбэл хүнсний толон тоо холбоотой асуудал дээргээд тэр тусламж дэмжлэг авч байгаа хүмүүс тэр хийгдсэн юм байж байгаа. Одоо Баянзүрх дүүргийн 18 хэсгийн ахлагчдаар судалгаа хийхэд 8 нь одоо хүнсний тусламж толон авах жагсаалтанд нь ороод 8 нь одоо ингээд толон авч ирсэн гэж гараад ирсэн байх шигтэй. Тэгэхээр энэ манай засгийн газрын холбогдох албан тушаалтнууд цаашдаа одоо байлцчих юмар юм байна. Зондо шатар дараа. Дэгдэр бол дутуу юм байна. Бид ер нь илтгэлийг халтуурдна гэсэн юм дэгтэл явагдаж юм байна. Үнийг үндэсний комиссионыг байцаах гэж байгаа маягтай. Ер нь энэ илтгэлийн мөрөөр бол одоо парламентийн мөнгөний шалгалтын юм уу ажиллагаа явах хэрэгтэй. Одоо энэ чинь зузаан илтгэлгээ зарим цаас гээд түгшөө гэдэг. Тэгэхээр энэний цаана яг ингээ араас нь бол зөндөө юм биш. Туслах малчин дээр малчны одоо гэр бүлэхэд эргээд хамчлах маягаар одоо ингээ ажилладаг. Бид чинь хамчлах шүсийг халтсан шүү дээ. Хэдийгээр ажлын байр бий болгож байгаа сайн тал байж дээ. Сая инхүүр гишүүд чинь 107 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн энэ ковидын үед бол орлого тасарсан байгаа байхгүй бүрэн хэмжээгээр. Ерөөсөө тэр нөгөө тусламжаас тэтгэврээс тэтгэмжээсээ хамааралтай. Тэгэхээр би энэ Сүхбаатар гишүүнд 1 минут нэмж өгье. Тэгэхээр бол энэ ууг нь хүний эрхийн асуудал, одоо хүний хувийн нууцыг хамгаалах асуудал ерөнхий байна гэдэг энэ илтгэл дурдсан байгаа. Тэгээ би энэ хүний эрхийн үндэсний комисс хэлж. Энэ илтгэлийг амлиулж ажил амьдрал дээр тэр чиглэл болгонд одоо хөргүүлэхэд юу хэрэгтэй байна бол. За сайхан юм гаргачих. Ингээ урд нь ч гэсэн юм илтгэлүүд гарчаад ингээ орхигддаг ус. Өчигдөр хөдөлмөрийн хуулийг хилцлээ. Туслах малчны асуудлыг тусгах одоо ингээд танаар энэ тусгацсан байна. Би тэр өчигдрийн санал хураалтанд лав энийг олж хараагүй туслах малчны асуудал. Ерөнхий агуулгаараа бол орсон байгаа. Тэгэхээр энэний механизм байна. Энэ илтгэлийн мөрөөр парламентийн мөрдний шалгалт, шахалт, биелэлтийг яаж хангах вэ? Одоо энэ чинь ингээд хүний эрхийн комисс буруутай юм шиг. Уг нь хүний эрхийн комисс ажиллаа хийдсэн биз дээ. Та хэд маа. Тэгэхээр энэ асуудлыг одоо цаашаа амжилт энэний араас том ажил зохиогдох хэрэгтэй. Энэ жишээнүүд байна. Маш чухал жишээ. Одоо гадаадад тусалж байгаа иргэдэд тусгаарлах байдлын зардал маш их олон зуун сая төгрөг зарцсан байна шүү дээ. 3 тэрбум гаруй төгрөг хэлийн чандд байгаа иргэдэд туслах сангаас ингээд зарцсан бусад хэлбэрээр хандив дэмжлэг гээд эхлээд явах тусалдгүйгээл одоо хүмүүс ярьдаг шүү. За тэгээ. 81-р микрофон дээр комисс харуулъя. За, Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр маш чухал асуудлыг хүндэж байна. Хэдийгээр одоо Монгол улс, Монгол улсын засгийн газраас иргэцэн орчныг бий болгодог, хууль тогтоомж нь батлагдаг, бүтц нь бий болгодогч яг анх шатны нэг дээрээ хэрэгжүүлэх энэ ажил бол бас учир дутагдалтай байгаа гэдгийг бол одоо бид нар комиссаас бол удаа дараа хэлж ирсэн. За 2017-2018 дахь Монгол Улс дахь хүний хэрэгжлийн байдлын талаар илтгэлийг улсын их хурлаар хэлэлцээд улсын их хурлаас 2019 он 62 дугаар тогтоол гарсан байдаг. За энэний биелэлтийг бол одоо бид нар бас өөрсдийн хэмжээнд хийсэн, үнэлгээ өгсөн байгаа. За энэ дээр энэний биелэлтийг бол үндсэндээ 58.5% нь бол хэрэгжилт хангалтгүй өгсөн ийм одоо үнэлгээг хийсэн байгаа. Тэгэхээр энэ бас юу гэлтгэж байна вэ гэхээр анхны шатны нэгжтэр бол энэ маань хэрэгжихгүй байх, үр дүн гарахгүй байх гэдэг ийм одоо асуудлыг бол яхахгүй гаргаж тавьж байгаа маа.
За сүүлд ковидын хууль өнгөрсөн оны 4 сарын 29-ны өдөр батлагдсан. За энэ ковидын хуульд бол тусгайлан журам батлах, баталж хэрэгжүүлэх талаар бол 22 зарлт бол тусгагдсан байдаг. За 3 сарын 31-ний өдрийн байдлаар бид нар энэ дээр бас үнэлгээ хийхэд мэдээлэл авч боловсруулахад бол 9 журам бод батлагдсан хэрэгжиж байгаа. 2 журам боловсруулах шатандаа байна. За 11 журам батлагдсан тодорхойгүй гэсэн ийм одоо дүгнэлтийг бол бас хийсэн байгаа. Тэгэхээр энэ юу гэлтгэж байна вэ гэхээр нөгөө анхан шатны нэгжин дээр анхан шатанд одоо хэрэгжүүлэх хүмүүс маань бол бас хангалтгүй ажиллаж байна. За банк орооны дарга хариулъя. Сандгийн бямцөгт дарга микрофон өг. Тэгээ сая Сүхбаатар гүшүүн бол бас чухал асуудал хөндсөн. Хүнээр хүндсдэг хамсаж хариулж байна.